Тэгээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 6 дугаар сарын 19-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн мал амьтны эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай амьтны ургамал тэдгээрийн гаралтай түүхий хэд бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрүүлэх 20 цэрийн хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон уг хуулийн төсөлтэй холбогдуулан боловсруулсан бусад хуулийн төслийн анхны хэл зүйлийг улсын хурлын 2023 оны 11-р сарын 19-ний өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцэж эцсийн хэл зүйлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүнсүд аж ахуйн байнгын хороонд шилжүүлсэн. Байгаль орчин хүнсүд аж ахуйн байнгын хороо 2023 оны 11-р сарын 29-ний өдрийн хуралдаанаараа Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйл заасны дагуу мал амьтны эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай амьтны ургамал тэдгээрийн гаралтай түүхий хэд бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрүүлэх үеийн 20 цэрийн хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон уг хуулийн төсөлтэй холбогдуулан боруулсан бусад хуулийн төслийн эцсийн хэл зүйлгийг явууллаа. Улсын Их Хурлын чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэл зүйлгээр олонхын дэмжлэг авсан сануудыг хуулийн төсөлд нэмж тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дэс дараал бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэл зүйлд бэлтгэлцлүүд болон байнгын хорооны танилцуулгыг та бүхэнд өргөсөн болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ мал амьтны эрүүл мэндийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай амьтан ургамал тэдгээрийн гаралтай түүхий бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрүүлэх үеийн 20 цэрийн хяналт шалгалтын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон уг хуулийн төсөлтэй холбогдуулан боловсруулсан бусад хуулийн төслийг эцсийн хэл зүйлд бэлтгэсэн талаарх байгаль орчин хүнсэд аж ахуйн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.